Би айлын 8 дахь хүүхэд, 5 эгч, 2 ахтай. Бид их олоолоосон. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанараа шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ахнартайгаа хувааж иддэг. Олоолаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг юм. Ахнартаа шоглуулж исэн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдхгүй, авьяас чадвар хоёртой мэддэг болгосон юм. Эхлээ зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн болчлолоос өнгөд дарснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай Монгол хүмүүс олоолаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амар биш хүсэл зоригоор нь байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үгэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмийн энэ хിവэр нь хадгалахын тулд хар 7 сарын 1-ийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерхийлөгчөө олоолаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олоолаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үгэлж байна гэж битгий бод. Элэг нэг тахт үс минь их дэлхийгээр нэг тарсаж энэ газар шороон дор бид олоолаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтсон Монгол улс орчиж байна. Гадаг шахарсан Монгол залуус ганцаар төс зовж ханаар хүслэн болсон нутгатан гэж хүн шиг амьдрахыг хүсч байна. Олуулаа мөртлөө цөөхүлийн юм шиг байж ханалаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээр санаж, шударга нийгмийн төлөө бид олуулаа ялгая. Үнэж болсон жилүүд эвийн хүч ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж, ардчилсан засаг олуулаа ялгая. Намайг зүгээр л нэг үхэлж байна гэж битгий бол. Хамаг Монголын сонголт нэгэн байхыг мэдж байна. Хамгийн гол нь бид олуулаа.